Тэгээр ийм хүн байгаа үед бас хүрэлцэн ирж ээлжт хуралт мань бас мэдээл авахар хүрэлцэн ирсэн та бүхнээсээ хүлцэл өчөө. За өнөөдрийн хөвлийн урлаараа бол бид ээлжт мэдээлэлээ та бүхэнд хүргэх байгаа. За юуны түрүүнд бидний өнөөдрийн хүртэл явуулсан дөрвөн удаагийн хөвлийн урлын үр дүнд за ирж байгаа иргэдийн маань тоо за мөн дээрэс нь улсын онцгой комиссаас ажиллаж байгаа ажлын үр дүнгийн дагуу бол маш цөөрсөн. А харин онлайнаар буюу за вебсайт за аппликейшнээр бүртгэж байгаа иргэдийн тоо бол нэмэгдсэн байна. 3 сарын 3-аас 16-ны өдрийн хооронд 825 иргэнл биеэрээ хүрэлцэн ирсэн байна. За харин нийт хугацаанд утсаар 63,000 гаруй иргэн бүртгэлээ хийлгэсэн байна. А 20,000 гаруй иргэн үзэж за өөрсдийн одоо дансыг бол ингээ бүртгүүлсэн байна. Ер нь бол аппликейшн 11 компани дээр ажиллаж байгаа. За энэ 11 компанийн хүрээнд бол 100,000 иргэн өөрийнхөө дансыг нээлгэсэн байна. За хамгийн их ирж байгаа асуудал маань бас л нөгөө л асуудал маань ирж байна. Хизээнээс олгож эхлэх вэ гэд. За өнөөдөр хоёр төрлийн мэдээллийг би өгнө. Нэгтэн өнөөдрийн өдөр зарсан байгаа Эрдэнэс тавтолгой хувьцаат компани хувьцаа эзэмшигчдийн хурлыг 2020 оны 4-р сарын 24-ний өдөр цогцчийн сум за Эрдэнэс тавтолгой уурхаан салбар дээр зохион байгуулахаар төлөөлөл өдөрдох зөвлөлөөс шийдээд за энэний дагуу зарыг нийтэд хүргэсэн байгаа. За энд бол манай хувьцаа эзэмшигчд оролцож болно. За энэ нь нэгт орон нутгийн иргэд бас оролцох сонирхлоо олон удаа илэрхийлсэн. За хоёрт нь өнөөгийн нөхцөл байдал буюу энэ коронавирус за үндэсний аюулгүй байдал цаашлах юм бол Монгол улсын иргэн бүрийн эрүүл мэндийн асуудал чухал байгаа учраас энэ шийдвэрийг бол манай төлөөлөл өдөрдох зөвлөл гаргасан гэдгийг та бүхэн бас зөвөр ойлгохыг хичээгээрэй. За гуравт нь өчигдөр улсын онцгой комисс суралцсан байгаа. Улсын онцгой комиссаас 2020 оны 2 сарын 11-нээс хаагдсан хэлийг нээсэн. Өөрөмөс 3 сарын 16-ны өдрийн өнөөдөр өглөөгөр хил нэгдсэн байна. За ингээд хил нэгдсэнтэй холбоотойгоор урд нь ухтын тээвэр явж исэн. Тэнд нэг 1000 орчим жолооч бол байгаа. За богнын тээвэр буюу цагаан хатан дээр овоолох хийгээ явж исэн. Одоо цагаан хатнаас гашуун сухатын хилээр нэвтрэх учраас энэ нэвтрэх жолооч нар өндөр хяналтын доор халдваргүйжүүлэлт хийсний хүрээнд ажиллаа эхлэх боломж үүсэж байгаа. За өнөөдрийн хүртэл бол 20 тавигдсан байсан учраас жолооч нар маань 5-7 орд төр очиогүй байсан. За өнөөдрөөс ингээд тээврийн компаниуд маань зохион байгуулад явж байгаа. За энэ зохион байгуулалтын дотор бол өндөр шаардлага бүхий ариутгалын халдваргүйжүүлэлтийн хяналтанд ор явагдана. Одоо та бүхэн харж байгаа энэ имлэгийн ажилчид за энэ онцгой комиссийн ажилчид энэ төргээд онцгой бүсдээр ажиллаж байгаа хүмүүс ямар шаардлага бүтэн хувцс гээд ингээ бүх шаардлагыг хангасан ийм хэлбрээр жолооч нар маань ажилдаа орох юм. За орохдоо мэдээж машинасаа буухгүйгээр энэ зохион байгуулалтыг хийх ёстой юм байна. Ингээд энэ ажлыг ямар ч хэлсэн 90 гаруй компантаа ажиллаад тийшээ бол нэг 2000 орчим жолооч очихно. За ингээд 3 дахь өдөр юм уу 4 дахь өдрөөс бол жигдэрнэ. За өнөөдрөөс Эрдэнэс тавтолгой офцет компаниас штаб байдаг. За штабын дараагаар би ажиллаж байгаа. Бас газар дээр орон дээр нь ажиллахаар ингээд гарахад бол бэлтгэл ажиллагаа хангачаад ингээд байж гинэ. За надтай цуг өнөөдөр хөрөнгийн биржийн төлөөл бас нэмэлт мэдээлүүдийг өгнө. Учир нь бол хувьцаа ногдлаа шиг олгохтой холбоотой хоёр дахь зах зээлд гарахтай холбоотой мэдээлүүдийг бас иргэд өгөөч ээ гэдэг саналыг тавьсан учраас бас өгөхөд бэлэн болсон байгаа. Хоёр мянга хорин онд Эрдэнэс тавтолгой офцет компани 9 сая тонн нүрс олборлно. За 9 сая тонн нүрсээ 11 сая тонн нүрс экспортлно. Өөрөлдөх юм бол экспортлно гэдэг нь өмнөх жилийн үлдэгдэлтэйг ингээ үргэлжлээд явдаг учраас тийм тонн зүрх гардаг. За жил болгоны эхний 1-2 дугаар сар нүүрсний экспорт хөссөн өсөөгүй
буурдаг. За энэ буурдаг зарчмаараа л буурсан. За харин 2 дугаар сарын сүүлээр 3 дугаар сарын ихээр идэвчдэг. За энэ идэвчлэл нь болохоор Эрдэнэс тавтолгой офцет компани буюу энэ нүүрс экспортонд бас хөргөөр нөлөөснө үнэн. За тэгтээ бол бид бол нэг 71 орчим хувьтай 71 орчим хувьтай төлөвлөгөөний биелтийг хангаа явж байна. За энэ коронавирус гарсантай холбоотой харин хоёр төрлийн эрсдэл гарч байгаа юм. Нэгт нь мэдээж экспортонд шууд нөлөөлж байна. Хоёрт нь үнэнд маш ихээр нөлөөлж байна. 2019 оны 6 дугаар сараас хойш Эрдэнэс тавтолгой офцет компани эзэмшлийн ордууд дээр байдаг коксч нүүрсний үн унж эхэлсэн. Эхний хувьдрал бол өсөлттэй байсан. За хоёр дахь хувьдрал бол хагсуртал бол өсөлттэй байжгаад сүүлээр нь тэнцвэртэй байжгаад 3 дугаар хувьдралаасаа бол унж эхэлсэн юм байна. За энээс бол бид бол урьдчилан сэргийлжүүл чадсан. А тэгэхээр энэ үнийн эрсдэл бол нэмээд бий болчлоо. Уг нь бол 1-р хувьдрал бол 1-р 2-р хувьдралын эхний хагсд бол үн тодорхой хэмжээний өсөх тийм хандлага бол байсан боловч энийгээ бид бол аллаа. За хоёрт нь нөгөө эрэг тал нь. Эрэг тал нь бол юу юм ихээр одоо тийм хэрэглээ бий болж байна. Маш хэмжээний хэрэглээ бий болж байна. Хүссэн өсөгөө гангийн үйлдвэрлүүд ажилт таарна. Хүссэн өсөгөө барилгачлалд хятад явагдаж таарна. Хүссэн өсөгөө яг манай төрлийн чанар бүхий нүүрс хэрэглээнд орж таарна. Тэр энийг аль бид бол давуу байдал болгохын тулд ажиллаж байна. Давуу байдал болгохын тулд. Тэр хэрэглээнд тулгуурсан эрсдлийг өөрөлд хэмэл үнийн өсөлтөөр л давах боломжтой байгаа учраас ямар ч нэг 5 дугаар сар гэхэд үн бол тодорхой хэмжээнд өсөлттэй явах юм шиг харагдаж байна. За харин 5 сараас дэлхийн нийтээр ер нь энэ төрлийн бүтээгдэхүүний үн унах эрсдэлтэй байгаа. Гэхдээ огцсон биш. Ер нь бол уналтын байдлаа тогтворчлтоо явна. Энэ бол 2022 он хүртэл хүрчлэнэ. Олон улсын шинжээчд болон энэ мэрэгжлийн байгууллагуудын за мөн манай өөрийн дотоодын үн тоосдог индексээр ийм л байгаа. Гэхдээ энэ чинь хуулийн хугацаатай байдаг байхгүй да. 5 сарын 1-ний дотор тайланд хугацаа дууснаас 50 хоногийн дотор төлөөлөө өдөрдох зөвлөн ногдлын ашиг олох болохгүй шийднэ. За дараа нь 5 сарын 1-ний дотор хувьцаа эзэмшлийн хурлаа хуралдуулаад тэргүүрээ танилцуулна. За танилцуулсны дараа 5 сарын 1 гэхэд яа танилцуул гэхээр ямар хэдэн дүрний хувьцаа хин ямар регистрийн дугаартай хүн авах уу гэдэг жагсаалтыг баталдаг. Ингээд 5 сарын 1-нээс хойш өгч эхэлнэ. Тэр бүтэн жил таа. Юу авдаг шүү дээ. Ер нь авна. Энд чинь орлого байхгүй юу? 10% бодож авна. Тэгвэл эсэргүүцнэ гэж байхгүй шүү дээ. Ягаад 90 мянган төгрөн дээр тооцч энийг яриад байгаа чил өөрөө тэр сонирн байхгүй. Одоо чинь хин нэгэн хөрөнгө оруулалт хийгээд 10 тэрбум төгрөг авсан бол авна. Тэрбум төгрөг авсан бол авна гэдэгтэй адилхан. Үнийн дүндээ бол чухал биш шүү энэ. Манай хувьцааг эзэмшиж байгаа буюу 1072 хувьцаатай иргэд оролцох эрхтэй. Гэхдээ санал ирэхгүй. Ягаад гэхээр Монгол Улсын Засгийн газрын 2012 оны тогтоолоор 2 дахь зах зээлд гарснаар санал ирэхтэй болоод түүнээс хойш өвлөх, борлуулах, зарах, худалдаа авах ийм эрх нэгдэх юм. Энэ бол бас л хуультай багхгүй. Бид нар хуулийн өрөөнд л ажиллана. Хуулийн дээр юу гэж заана бид нар ягшлт түүнийг таана. А хоёрт нь Эрдэнэс тавтолгой офцет компаниас Эрдэнэс тавтолгой офцеттай холбоотой Эрдэнэс тавтолгой компанитай холбоотой аль бие ёсны мэдээллийг зөвхөн манайхаас аваарэ. Аль бие ёсны тоо баримтыг манайхаас аваарэ. Өөр газраас авч бодохгүй шүү. Сүүлийн үед бол маш их устрчж байгааг та бүхэн ч харж байна, бид нар ч харлаа. Тэрлээ цагийн тайлбар өгөөч. Юунд одоо 5 тэрбумын 1 тэрбум болохтой энэ Эрдэнэс тавтолгой компанид өчигөө зарцсан холбоотой. Ямар аа за. Эрдэнэс тавтолгой офцет компани 30% зарахгүй. Энэ төслийг бүтлээр нь хөгжүүлэх ёстой. Хөгжүүлэх хүрээнд Зүүн Баянгийн төмөр зам, тавтолгой гашуун сухатын төмөр зам ашиглалтанд орох гээд ажил нь эхэлчээ явж байна. Бид нар 19 онд өөрийнхөө ашигаар энэ үйл ажиллагаа эхлүүлсэн. Та бүхэн мэдж байгаа. Эхлүүлсэн. 18-20 онд бас бид нар ашигтай ажиллалаа. Одоо энэ суур бүтцийг барих хэмжээний зардал буюу санхүүгийн чадах Эрдэнэс тавтолгой офцет компанид байгаа. Тийм учраас энэ засгийн газрын үед IPO босох шаардлагагүй гэж Монгол Улсын ерөнхий сайд хөрөнгөсөх хэлсэн байгаа. Бид өөрийнхөө дотоод хүчин чадлаараа өнөөдрийн хэмжээний 20 онд зарцуулах бүх санхүүжилтийг хийчихнэ. А хийхдээ
бэлэн мөнгөөр болон өөрөөр хэлбэл ашиг орлогоор за нөгөө талдаа нүүрс худалдан борлуулах урьдчилан борлуулах замаар энэ хоёр төрлийн санхүүжилт төрх юм. Эрдэнэс тавтолгой офцат компанидэр бол энэ 19-20 онд ачаан дээр буюу нуруунд дээр байгаа хоёр зүйл байгаа шүү дээ. Зүүн Баянгийн төмөр зам, Аян төмөр зам бол ашигтай. Ягаад гэвэл стратегийн хувьд шинэ гарцууд бий болно, нэмээ үүртэг шингэн, а зам дагсан хүнд болон хөнгөө үйлдвэрүүд хөгжнө. Энэ замыг хийхээс өөр арга байхгүй. Төв терминалтай холбогдно, Оросын холбооны улс бусад газар руу гарна. Дөрвөн гарц шинээр бий болж байгаа юм. А таван толгой гашуун сухатын төмөр замыг зайлшгүй барих ёстой. Одоо бид нар 1 тонн нүрсийг, 1 тонн нүрсийг 32 долллараар тэмэрлж байгаа. 32 долллараар. А энэ төмөр зам байгуулагдсанаа 8 доллар болно. А 8 доллар болсноор 24 доллар нь эргээгээд энэ төр болон иргэдтэй очих ашигт ашиг болж нэмэгдэх юм байна. Тэгэхээр энэ төмөр замын бүтээн байгуулалтыг зогсоож үл болно. А харин зогсоохгүй байх нь Эрдэнэс тавтолгод байгаа. Яагаад байгаа юм хэр санхүүгийн чадвар нь байна. Эрдэнэс тавтолгод. За төрийн төрийн эрх бүхий байгууллагаас зөвлөмж чиглэл гарсан. Зөвлөмж чиглэлт нь Эрдэнэс таван толгой офцат компани эзэмшиж байгаа таван толгой бассейныг цогцоор нь хөгжүүлэх асуудал яригдсан байна. А тэр цогцоор нь хөгжүүлнэ гэдэг чинь энэ хоёр төмөр зам, дээрэс нь оюутгын ханги мандлын авто зам, дээрэс нүүрс ажиллах үйлдвэр, хим технологийн үйлдвэр, коксийн үйлдвэр, үүнийг дагсан хот байгуулалт, хот байгуулалтыг дагсан хүн төнгөө үйлдвэр гээд 8 төрлийн том бүтээн байгуулалт явагдана. Том терминалууд явагдана. Энд нийт 5 тэрбум доллар зарцуулна л гэдэг тооцоо хийсэн юм. За энэ бол тухайн үед буюу тэр эрх бүхий байгууллагаас гарсан зөвлөмж чиглэлийн хүрээндээс бидний тооцоо байхгүй юу? Бидний тооцоо. А үүнээс хойш олон улсын байгууллагууд болон зөвлөхүүдтэй ажиллаад яг бодит үнийн дүнг гаргаж ирсэн. Энэ бол 3.7 тэрбум төгрөг. 3.7 тэрбум доллар. 5 биш 3.7. А энэ 3.7-оос 1 гарын тэрбум долларыг нь Эрдэнэс таван толгой офцат компани өөрийнхөө одоогийн ашиг орлогоороо санхүүжүүлэх бүрэн боломжтой. А энэ санхүүжилтийн өрөөнд сая 19 онд Зүүн Баянгийн чиглэлийн төмөр замыг 370 тэрбум төгрөгөөр анхны санхүүжилтийн нэгэд явуулчлаа. За одоо хоёр дахь санхүүжилтийг хийх гэж байна. За дээрэс нь таван толгой гашуун сухатын чиглэлийн төмөр замд 110 сая долларын санхүүжилтийн нэгэд явуулчлаа. А харин сая хоёр дахь санхүүжилт болоод 90 сая доллар дахиад гашуун сухат таван толгой чиглэлийн төмөр замд хийчлээ. Цаашлах юм бол энэ жил хэдийн хэмжээний зам, хэдийн хэмжээний суур бүтц баригдахыг энэ зардал бол Эрдэнэс таван толгой офцат компанид байгаа учраас IPO 20-нд юм уу одоо энэ засгийн газар ойлгуул гарах шаардлага байхгүй. Техник эдийн засгийн үндэслэл нь бол дууссан. За тэгээд 2021 оноос бүтээн байгуулалтын ажлууд бол эхэлнэ. За энэ хүрээнд бол барилгын ажлуудтай холбоотой ПИДгүү нарийвчсан зураг төслүүдийн ажлууд явагдах юм байна. За ингээд 21 онд ирээд жил хагасын дотор эхний блок нийт 30 сая тонны хүчин чадалтай нүүрс ажиллах үйлдвэр байгуулагдах юм байна. Энийний эхний блок нь 2021 онд эхлээд 1.5 орчим жилийн дотор дуусна. А таван толгой гашуун сухат чиглэлийн төмөр зам бол 28 сарын дотор ашиглалтанд орох ёстой. Би зүгээр нэг зүйлийг байнга энэ тэнд явж байхдаа хэлээд байгаа юм. Эрдэнэс таван толгой офцат компаниар 3 дугаартаа өсөрчлөө. 2012 онд яг ингэж байгаад унгасан юм. Яг ийм процедур явагдсан байхгүй юу? А тэгвэл 2012 онд бол компани үр төлбөртэй байсан. Олборлолтоо дүнгиж эхэлжсэн. Чалко компаниас 250 сая доллар авсан байсан. Ийм үе. За 2016 онд бас яг ингэж байгаа унгацсан. Тэрнээс хойш 10 оноос хойш эхэлчихээд өнөөдөр 10 жилийнхээ ойн дээр анх хуурхаа яаж ихсэн яг тэгэл байж байгаа. Эрдэнэс таван толгойгоор битгий устэрч ичээ. Одоо коронавирусээр устэрч болохгүй та адилхан гэж үзэж байгаа би. Адилхан. 10 жил ярьлаа шүү дээ. Харин сая сүүлийн 3 жил өндөр ашигтай зөв менежментээр ажилласны хувьд анх удаа ногдол ашигаар олохоор болчлоо. Анх удаа гадаад дотоод өргөө болчлоо. Анх удаа 1 тэрбум долларын борлуулалтын орлоготой боллоо. Зөвхөн олборлолтоор шүү. Олборлолтоор. Анх удаа энэ бүх төсөл хөтөлбөрүүдэд эхлүүлэх замлалыг хөгжлийн замд орлоо. Өөрөлдөх юм бол одоо хөл дээрээ босцсон. Хөгжлийн замд зүв оруулчихъя. Биднэрт гавья болдгоо гэхэд гай битгий бол гэж хэлээд байгаа. Бидэнд. А бид бол улс төрөөс хараат ус ажиллана. Энэ засгийн газар өмнөх засгийн газруудыг бодвол харин ч улс төрчгүй ажиллаж байгаа. Харин ч нөлөөлөхгүй байгаа. Чи инг тэг гэж шаардаж шахахгүй байгаа. Та нар бизнесийн зарчмаараа яв. Бизнесийн зарчмаараа явчихаараа та нар хитэн дүгүр олтыг. Ашигтай ажиллаж чаддığım уу? Төр
ашигтай менежер муу юм уу биш юм уу гэдгийг бидрээс тодруулж байгаа. А бид өнөөгөө нотолсон ихний байдлаар. Одоо хөгжлийн замд нь зөв хөтлөж оруулсан. Энийг хурдын сааруулмаар гэвэн. Одоо зогсвол дахиад 4-5 жил зогсөн шүү. 4-5 жил зогсөн. Тэрний дараа дахиад 2024 онд энд ингээ яриа сууж явах вэ? Дахиад тэр гэр кемптэйгээ сууж явах вэ? Дахиад тэр зүгээр нэг юу хідэн хүндлэнгийн компаниудаар оператор хийлгээ байж явах вэ гэдэг дээр би хамгийн санаа зовж байна. Үүн дээр хамгийн их бухимдж байна. Нин үг хэлэхэд. Гаур асуулт байна уу? 28 сар гэдэг нь одоо инжилээс тооцох юм уу? Тэр гашаас тооцох юм уу? Төрөө жилийн 19 оны 10 сараас хойш тооцож байгаа. Аа? Хөвцөг нөгөө шууд олон шууд бисаар авчруулах гэсэн юм эсвэл хэрэг нэг тодтогч хүмүүс бас санагдаж байна. Хөвцөө худалдаж авах асуудал хаач байхгүй. Зөвхөн хоёр дахь зах зээл гарсны дараа. Тийм үү? Ноог ташгаа зөв нөгөө авахгүй одоо тийм байгуултанд зориулж болох юм шиг юм. Тэр бол хуу хүний ирэх асуудал. Хандиулж болно. Хандиулж болно. Та засгийн газар таньдууллаа гэдэг өгч болно. Одоо энэ улсын онцгой комисс өгч болно. Дараа нь комисстэй л очинөөс тэр бол таны хувийн асуудал гэхгүй юу? А тэрнээс ш би хилээд байгаа нь тэр байхгүй юу бид нар? Нэг хүн нөгөө хүний эрхэнд халдаад өөрийнхөө 100 мянгаыг нийт мөнгөтэй нь үржүүлээд энийг өгчий гэж өмнөөс нь битгий яриа л гэж байгаа. Тэг. Олгож эхэлнэ. Арууура. Саур асуулт юу вэ? Кастер үйлдэл шүү дээ. Ер нь одоо ерөнхий хамтлал компани сонгуулийн өмнөх зэрэгт ингэж одоо гол тула олсон. Тэглээ. За зэнийг бол одоо дараагийн нэг доо мэдээлэлүүд юу нэг хаалт ажиллаж байгаа хаа. Тэгээд өмнөх нь бол одоо юу гэдэг ажлын өгөгдлийг зарчиж яриад ойлголт амуу гэдэг ийм их одоо үйл одоо нийгмийн тунд байна. Тэр үнэ ажлын өгөгдлийг зарчиж ажлын өгөгдлийг бодон зар хойж ярьж байгаа юм гэдэг. Тэгэхээр та зэрэгтэн юм ердөө тайлбар өгөөч. Аюун надад цаашдаа сонгуульчсан коронавирусаар өвтөх болохгүй шүү. Эхний компанийн байх үүтэй гэж байна. Одоо цаашдаа одоо энэ улсын маргаан ч юм уу эхний компани компани зүгээр бүлэг ийм зүйл юм байгаа юу? Экспорт тасалт нь гэдэг маань бол биднээс хамаарахгүй асуудал. Ялангуяа энэ 2020 оны эхний улирал гарангийн экспорт бол биднээс хамаарахгүй дэлхийд даяар орчлоо л энэ нөхцөл. Энийг бол одоо forced measure буюу одоо давхчин үйлчлэл бий боллоо. Энийг бол хинч давж чадахгүй. А өмнөх үед бол экспорт тасалдах тохиолдол бол хит хит байсан юм. Юу юм хэр 2019 онд 3 удаа аль биесээр экспортын үйл ажиллагаа зогссон. Энэ нь хиттийн талаас, бүгд наад хиттарт улсын талаас. Яагаад зогсож байгаа нэхэр бид нар ганцхан гарцтай очиж зогсоос өөр арга байхгүй. Аль биесээр 3 удаа, алтан усаар 12 удаа. Ингээ бид нар 15 удаагийн үйлдэлээр экспортын үйл ажиллагаа тасалдуулж ирсэн. Зүгээр хиттийн талын Баяннуур гэдэг нэг аймгийнхан л тэр шийдчихэж байна. Одоо энэ Зүүн Баянгийн замыг тавьчих доор ээж хиттийн тал руу 3-4 гарцтай болж авахгүй бол бид нар зөвхөн нэг газар бөглөөд тэндээ бүр ачаал үүсгээд ийм л хүнд байд үүсэж байгаа. Аа, хоёрт нь цаашид хиттийн талтаа бол Монгол Улсын засгийн газар за уул уурхай хүнд үйлдвэрийн сайт за засгийн газрын хэрэглэх газрын дарга сайт нар хилцээ хийсэн байгаа. За энэ хилцээрийн үр дүнд бол татаа авалтыг буюу худалдаа авалтыг бол нэмэгдүүлье. Нэмэгдүүлэхдээ урт хугацаанд худалдаа авалтыг нэмэгдүүлье. Тогтвортой байх. Жишээ нь сая манайх нэг 40 гаруй худалдаа авах хэрэгтэй тийм үү? Хэд лээ? 42 худалдаа авчихсан байхгүй юу? Тэгсэн чинь коронавирус гараад бүх үйл ажиллагаа зогсоход, бүх үйл ажиллагаа зогсоход тэнд 3 компани үлдсэн. 3 компани. А бус нь бол 6 сарын хугацаатай, 3 сарын хугацаатай богино худалдаа авалт хийдэг санхүүгийн бүрэн бидний хэмжээнд хүрсэн чадахгүй ийм худалдаа авч нар байгаа байхгүй юу? А бид нар энэ 40 хэдэн компани ямар ч хүнд нөхцөл үүссэн энийг худалдаа авах чадалтай ийм санхүүгийн тогтвортой үйл ажиллагаатай компани хэрэгтэй байна. Хэрэгтэй. Тэгжээч энэ компани урт хугацаанд ажиллаа төлүүлж чадна. Дахиад ийм нөхцөл байдал үүсэхийг хинч мэдэхгүй шүү дээ, тийм ээ? Ямар? За. Манай менежментийн багийн нэг зарчим байдаг. Зөвхөн гадныхаа авдаг биш. Дотоодын
ugаах үйлдвэртээ босруулах чадвартай компаниуд худалдаж авч энэ нэмээ өртг нь дотооддоо үйлдвэрлж үлдэж Монголд ажлын байр бий болохыг зорддог. За энэ хүрээнд 4-5 компанид төртэй ажилладаг. Их говийн илчгээ компани байна. Strata гэдэг компани байна. За Strata компанийн хувьд манайхтай 2 удаагийн гэрээ байгуулсан байдаг. Хоёуланд нь сонголт шалгуулалтаар орж ирсэн. Эхнийх нь 72 доллараар аваад тэрийгээ угаагаад цаашаа бизнес хийх үүрэгтэйгээр манад мөнгө өгөөд аваа явсан. Авж явахдаа гэрээний үүргээ биелүүлж чадаагүй. 50 орчим хувьтай гэрээний үүргээ биелүүлсэн. За хоёр дахь бид нар дахиад угаах үйлдвэрүүдийн дунд сонголт шалгуулалт зарсан. Яг тэгэл энэ нүүрс чинь байнга ингээ түүхээр гармааргүй шүү дээ. Бас нэг дотооддоо болон олон улсын байгууллагатай угаагаад тэр нь нэмээ үртэн шингээгээд 1 доллар ч гэсэн илүү ороод ирвэл компанида болон бизнесийн үр ашигтай хэрэгтэй байгаа учраас. А тэгэнгүүт нь хоёр дахь удаага зарсч бас дахиад страта ороод ирсэн. Орж ирээд 63-аар гэрээ байгуулсан. Бас гэрээний үргээ биелүүлээгүй. А тэгээ өмнөх нөгөө 150 мянган тоонтой холбоотой гэрээний үргээ биелүүлээгүй учраас бид нар гэрээг нь цуцлаж байгаа юм. Цуслангууд нь тэр 150 мянган долларын барьцаанд манад үлдсэн чинь маргаа шүүхт өгцөн. Ингээ хоёр компани шүүхтэр маргаантай байгаа. Энэ бол манай нэг л компани асуудал шүү дээ. Дахиад хэд хэдэн Монгол компаниуд байгаа. Тэгвэл энэ эргэцүү ачны сайжруулж өгөхгүй бол Монгол компаниуд тэр арталт нь хэн байх нь надад сонирн биш. Тэр арталт нь хэн байх нь сонирн биш. Монгол компани л авах хэрэгтэй. Монголчууд ажиллаж явах хэрэгтэй. Монголчуудад ажлын байр бий болгож явах үүрэгтэй. Энэ компанийг л бид нар шаарддаг. А тэгээ энэ компани дараагийн компаниуд нь орж ирээд үйл ажиллагаа явуулж байгаа. Эргэцүү орчин хүнд байгаа учраас энэ компаниуд давхраад байгаа. Үнэн. Бид нараас газар дээр нь очиж үзсэн. Үйл ажиллагаа зогсооцоо хаалгаа барьсан юм билэ. Тэгтээ бол бид нар хохино гэж хэлж чадахгүй. Тэгэд ямар ч сан бид нар компани бол ашигтай ажилласан. Эрдэнэс тавтгай хувьцаат компани ашигтай ажилласан. Таасна.